тусаан хамгаалалттай газар дээр үг нь би үг хэлье гэж ойлцсон. Тэгээ их хурлын дарга тэгээ барьж дэмжсэн дэмжээгүй гурвыг үг хэлүүл сураараа гэж захимаар байна. Би дэмжихгүйгээр үг хэлье гэж бодож исэн юм а. Яагаад гэвэл тусгай хамгаалалтын газар нэрээр тухайн газруудыг авчаад хувьдаа бахан өмчилж юм уу буруу замаар хууль зөрчиж хувьчилчаад дараа нөгөөдхөд тусгай хамгаалалтаас гаргадаг ийм жишг байгаа учраас ийм имийг хөвсгөл далаа ирэг дээрч туул голын ирэг дээрч байгаад байгаа учраас байгаль орчин аялжуулчлалын яамныхын энэ дээр анхаараасаа гэж би үг хэлчихсэн юм а. За энэ мянган сорилтын сангийн компакт гэрээний тухайд бол маш чухал гэрээ. Энийг бас оройтож орж ижиг чаддгаа ямар ч хэсэн оруулаад ирлээ. Би энэ дээр бол дэмжиж байна. Нэг тэгээ энийг бол маш хурдан бид нар бол бас хэрэгжүүлэх хэрэгтэй. Бид өөртөө цэвэр усныхаа нөөц энэ цэвэр усаа хамгаалж хайрлах чадахгүй байгаад багт гадны улс орнууд бидэнтэй хамтын ажиллагаатай улс орнууд ингээд ханд туу зээл тусламжаар биднийг дэмжиж байгаа дээр бид бас энийг өөртөө хурдлж эхлүүлэх хэрэгтэй л да. Ямар ч хэсэн цэвэрлэх байгууламж дээр энэ дээр том акц гарна гэж харж байгаа. Хоёр нэмэгдэл их үсвэрийг бий болгох асуудал бас энэ санхүүжилтийн хүрээнд орж ирж байгаа. Тэгээ салбарынхны ярьж байгаагаар бол тэр ус бохирдлын усны төлбөрийн тухай хууль эхлээд их хурл нөгөө нэмэлт өөрчлөлтөөр батсны дараа энэ гэрээ өөрөөс хүчин төгөлдөр үйлчлж эхлэх учраас бид нар энэ асуудлаа ч гэсэн их хурл анхаарал авч оруулах хэрэгтэй. Тэгтээ тэр ус бохирд усны төлбөр дээр бас эргэж харах юм байгаа. Тэрийг бууруулж орж ирж байгаа. Тэр бууруулж байгаагийн яг тэр тодорхой аль заалтнаа гэдэг ч асуудал байгаа. Тэгээ би энэтэй холбоотой юу хэлэх гэдэг юм гэхээр туул голын бохирдлын асуудал өнөөдөр бидний хамгийн чухал байгаа. Хэдийгээр бид өнөөдөр энэ цэвэр ундны усны тухай асуудал ярьж байгаа ч гэсэн тэгэхээр энэ байгаль орчин аялжуулчлалын яамныхан энэ төсөл хөтөлбөр хэрэгжигдэх холбоотойгоор бид бас туул голоо энэ хөвсгөл далай ээжээ энд хамгаалах асуудлууд дээр дорвитой ажил хийж ахиц гаргахгүй бол одоо нэрээ цаазын тавцсан гэдэг шиг л туул гол маань чи ийм байдалтай байна. Хөвсгөл далай ээж маань чи ийм байна. Бусад энэ гол мөрөн ус маань чи ийм байна. Тэгэхээр бид өөрсдөө монголчууд монгол газар нутаг дээр амьдарч байгаа хүмүүс энэ асуудал дээр дорвитой энэ их хурлаасаа засгийн газараасаа шийдэл хийж анхаарахгүй бол энэ сайхан юм яриад идэг цаанаа бүгд өөр юм хийгээд байгаа. Бид өнөөдөр Улаанбаатар хот маань ганц сайхан цэцэрлэгт хүрээлэн байхгүй байгаа шүү дээ. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн нэртэй баахан хужаа бараа зардаг газар болгоод хувраад удаж байгаа. Бид өнөөдөр энэ цэцэрлэгт хүрээлэн гол ус мод энэ бүхнээ харж хандаж энэ нөгөө Ярамгийн гүүрнээс Баян Сүрхний гүүр хүртэл цэцэрлэгт хүрээлэн байгуулах асуудлыг байгаль орчин айлчлалын яамныхан хотоос сонгогдсон гишүүд танилцуулаад энэ ажлыг эхлүүлье гэж хэлсэн. Одоо бас жил гар өнгөрч байна. Би тэгээ бас энэ Цэрэнбат цайд хэлээд байгаа танд мэдээж олон ажил байгаа. Агарын бохирдлыг бууруулахаас өксүүлээд гэхдээ энэ бүхэн чинь цогц байгаа учраас таач бас аваа ингээд хөдөлж जैन бид нар харж байна. Тэгэхээр бид нар хамтарч ажиллаад ялангуяа би өргөдлийн банк орон дээр өмнө бас хэлж ийсэн. Энэ асуудлыг шийдтэл тултал нь явна шүү. Хянж ханал тавьж ажиллая шүү. Асуудал хэрвээ энэ шийдэгдэхгүй ингээд яриад яваад байл хариуцлага тооцтол нь бас явна шүү гэдгийг хариуцлагатаагаар энэ эндэр дээр хэлмээр байна. Тэгээд энэ мянганы сорилтын сангийн энэ компакт гэрээг цаг алдалгүй хэрэгжүүлэх энтэй холбоотой тэр хууль нэмэлт өөрчлөлтүүдэд оруулж ирж шийдвэрлэх дээр их хурл өөрө анхаарч ажиллахын чухал байна гэдгийг хэлмээрээ. За, баярлалаа. За,